За. Ирсэн танилцуулгыг нэлээд анхааралтай үзлээ. За, ер нь бол би энэ эрчим хүчний асуудлыг бас нэлээд урт хугацааны эдийн засгийн чухал асуудал учраас энэ алсын хараа гэдэг хөтөлбөртөө бас нэлээд тулгаж үзлээ. Тэгээ алсын хараа хөтөлбөр дээр одоо баахан юм бичсэн хэрнээ яг одоо эрчим хүчний хийж байгаа зүйл дээр ерөөсө тэр талаар дурдаагүй юм бас зүйлүүд байна. Тэгээ би энэ 50 биг сайд мэрэгжлийн хүн учраас би яг таны хувь хүний нэг бодлыг сонсомоор байна. Энэ шахмал түлш, утаагүй түлш гэдэг одоо маш их улсын мөнгө урж байгаа хичнээн 100 тэрбумаар. Тэгээ үр дүн ер нь гарахгүй л байна. Хүнээр зодсон, зардлаар зодсон. Ерөөсө энэ шахмал түлшийг хийж байгаа үед бол би дүүрэгт ажиллаж байхад ерөөсө дүүрэг тэр чигээрээ нийслэл тэр чигээрээ энэ шахмал түлшийг л түгээхт ажилддаг. Мэрэгжлийн хямрал цагдаа хороо. Тэгээ цэргийн анги сүлдээ ирлээ. Тэгэхээр ийм одоо орчин үед ингэж их болох мөөхөр ийм аргаар одоо энэ түлшийг хийгээд ах хэрэг байдаг юм. Одоо аймагуд хийгээд эхэлж явах шиг байна. Тэгэхээр энэ дээр таны хув хүний бодлыг сонссомоор байна. Энд чи одоо олон улс дэлхийн чиг хандлага бол шал өөр болчиход байгаа. За, хоёрдугаар асуудал бол энэ Азийн эрчим хүчний системд холбогдох эрчим хүч экспортлох талаараа үгсэг алга. Энд ер нь юм хийх юм уу? За, гуравдугаар асуудал бол энэ сэргээгдэх эрчим хүчийг огцом нэмэгдүүлнэ гэдэг алсын хараа дээр байгаа хэрнээ энд бол ерөөсөө тэр сэргээгт эрчим хүчний талаар юм алга. Тэгээ өртгөх нь ер нь яаж хямдарж байгаа юм бэ? Манай энэ айл өрхүүдэд энэ үр дүнгээ үзүүлж байгаа мó? Эсвэл айл өрхүүдэд энэ нэмэлт зардал болоод байна уу? Энийг сонсомоор байна. За, дөрөвдүгээр асуудал бол энэ Монгол улс хүлэмжийн хий ялгарлыг бууруулах талаар ер нь ямар үүрэг хүлээсэн? Киотогийн хэлцээр. Тэгэхээр энийг хэрэгжүүлэх ямар ажлууд хийгдэж байна вэ? За, тав дахь асуудал бол энэ эрчим хүчний үр ашиггүй зарцуулт өндөр байна гэж байгаа юм л да, энэ статистикийн мэдэн. Тэгэхээр зоодондөө өгшөө нэмэлт юм байна. Тэгэхээр энэ үр ашиггүй зарцуулт өндөр байгаа бол энэ ухаалаг зарцуултыг дэмжих талаар яг ямар ажил хийх юм бэ? Хийж байгаа юм бэ? Энэ айл өрхүүдэд бас энэ дээр ийм сайн жишгүүд байна уу? За, хамгийн сүүлийн асуулт бол энэ маш олон дулааны цахилгаан станцуудын барих өртөг гарсан байна. Тэгээ энийг 1 мегаватт нь хуваагаад үзэхээр маш олон янз гарч байгаа. Зарим нь 1 сая доллар, зарим нь 1.5, 1.8 1 мегаватт тухаар. Тэгэхээр мэдээж яг онцлог бол байна нутаг орны. Гэхдээ яагаад ийм их одоо зөрөөтэй байдгийм бэ гэсэн энэ зүйлийг одоо та ер нь хувийнхаа сайдын хувь дэмжиж байгаа мó? Хитрхи өндөр өртөгтэй үйл ажиллагааны зардал нь өндөр. Тэгээ эн чи одоо хэдийд одоо өөр ашгаа нөхөн гэж үзэж байгаа юм болоо. За, энэ зүйлүүдийг асуух гэсэн юм а. 6 асуулт тодорхой хариулаарай. Ноён нэг 50 бэх сайд асуулт нар. За, хотнтой гүшүүний асуултанд хариулъя. Нэр зохож асуусан асуултуудыг би хариуллаад манай яамны холбогдох ажлууд тодруулна. За, сайжруулсан шахмал түлш бол зөвхөн Монгол улсад биш, дэлхийн нийт байдаг шиг нүрсийг угаадаг органик бус нэгдлүүдийг байгаль орчин сөрөг нөлөөлөлд зүйлдэг органик бус нэгдлүүдийг салгадаг. Ингээд одоо хэрэглэгчид үйлдвэрлэлд ашиглахад тохиромжтой хэлбэр нэг байгаль орчинд өрөх үзүүлэх сөрөг нөлөөллийг барьлагаад ашигладаг ийм технологи байгаа. Монгол улсад ашиглаж байгаа сайжруулсан шахмал түлш, ялангуяа одоо нийслэлийн ахуйн хэрэглэгчдийн халаалтын зориулалтаар ашиглаж байгаа сайжруулсан шахмал түлш бол үрдөнгөө өгж байгаа. Үрдөнгөө өгж байгаа гэдгийн тодорхой одоо тоо баримтаар батлагдаж байгаа та тарыг мэднэ. Тийм учраас би одоо үрдөнтэй зөв аргаа цаашдаа энийг үргэлжлүүлэн зүгээр цаашдаа энэ арга хэмжээг үргэлжлүүлэхтэй одоо гарч байгаа алдааг бол зас залруулах юмнууд зас залруулах шаардлагатай байгаа. Жишээлбэл бид үртийг хамдруулах шаардлагатай байгаа. За, зарим нэгэн одоо үйлчлэгийг хэрэглэгчдэд хувийн хөвшилд одоо шилжүүлэх төрийн өмнөөс гүйцэтгүүлэх ийм шаардлага байгааг одоо үүсэхгүй байна. За, захимаар бүх чулууны бүрд орчих шүү.